За Монгол оронд 2008 оны 7 сарын 1-нд үйл ажиллагаа иймэрхүү байсан. Тэгээд нэг юм байгаа. Энэ Марш төвийн Эрдэнэтийг байрных нүүдэн дээр одоо 2 цаг дээр ирж мансан байгаа. Тухайн үед. Тэгээд энэ хүн Маршал хүний хувьд бол яг үнэн шударга үзэл бодлоо илэрхийлдэг нь ерөөсөө л ийм байна, тийм байна. Монгол оронд иймэрхүү үйл ажиллагаа явагдаж байна гэдгийг шударгаар хэлдэг байхгүй юу. Тэгэд яг энэ үед Холливуд кино ертөнцийн одоо YouTube-ийг одоо ажиллуулсан байгаа. За энэ YouTube нь ямар учиртай гэхээр сансрын хиймэл дагуулын тусгай одын програм хүмүүсийн оюун ухаанлаа шилжүүлсэн байгаа. За энэ шилжилтийн одоо үйл явц нь одоо юу гэдэг гэхээр Бөгжний эзэн гэх кино байгаа шүү дээ. За энэ Америк нэгдсэн улсын Холливуд Pictures бол хиймэл дагуултай холбоотой. За энэ кино болохоор Бөгжний эзэн кинон дээр юу гэдэг гэхээр ерөөсөө цэргийн тактик болцруулалт байгаа. Давшилтын тактик. За энэ давшилтын тактик дээр юу яасан гэхээр цагаан морьтой баатрууд байгаа. За яг энэ цагаан морьтой баатрууд одоо энэ намын байр руу одоо сүнслэг байдлаар орж эхэлсэн байгаа юм. Тэгэхээр энэ юутай холбоотой гэхээр ерөөсөө л Чингис хааны өөрийнх нь сэрэл мэдрэх оюухан цадиг нь ерөөсөө л тэнгэр байгаа шүү дээ. Тэнгэрийн одоо өөрийнх нь бичсэн бичлэг нь ерөөсөө л өнгөрсөн үеийн түүх байдаг. Тэгээ энэ түүх нь Чингис хааны өөрийнх нь түүхэн цадиг байгаа байхгүй. Тэгээ энэ цадиг нь Бөгжний эзэн кино шиг одоо өргөжилж явдаг. Тэр өргөжилж явж байгаа оюуханы бичлэг нь хүмүүс рүү одоо ингэж нөлөө үзүүлдэг. Маш хурдан хугацаанд дайны давшилтанд оруулдаг. Ямар ч одоо объектыг сөнөөдөг. Тийм одоо үйл явц хийсэн байгаа шүү дээ. За энэ үйл явцыг одоо хэн хийж өгнө гэхээр ерөөсөө л сансрын тухайн аппаратыг ажилуулж байгаа, YouTube-ийг ажилуулж байгаа, сансрын тусгай програм хүний оюун ухааны тусгай програмыг одоо маш хурдтайгаар одоо хүмүүст одоо шилжүүлдэг. Тийм л одоо аюултай хүмүүсүүдийг хийдэг ажил байгаа байхгүй юу. За энийг удахгүй нэлийн дэлгэрэнгүй байдлаар тайлбар хийх юм бол сүнслэг ертөнцөөр хүмүүсийг удирдах тийм л програм байгаа шүү дээ. За энэ 7 сарын 1-ний үйл ажиллагаанд оролцсон бүх үйл ажиллагаа байна шүү дээ. Захиагийн элбэг дөрж бас нөлөөлсөн байгаа. За энэ хүн бол ерөөсөө Ард армийн 084 ангид тоогооч ирсэн цэрэг байгаа шүү дээ. 1987 оны шин цэрэг 1989 онд халагдсан. Тэгээд жид 8 сар хаасан. За тоогооч Батуулдын хувьд бол Ахмад Баяр гээд 3 дугаар оротын захирагчийн одоо иргэний үнэмлэх гэн ажлын үнэмлэхийг авч ашигласан байгаа. За энэ ажлын үнэмлэх нь болохоор улаан од сонин гэсэн нэртэй ахлах төслөгчийн одоо ажлын үнэмлэх байгаа. За Ард армийн цэргийн ахлах төслөгчийн одоо тийм ажлын үнэмлэхийг авч ашиглаад өөрийгөө улаан од сонинд ажиллаж байсан гэх мэтээр одоо тайлбар хийгээд дүр төрхөө өөрчилсөн байна шүү дээ. За 1991 оны хонхны дууг одоо бичсэн Марш төвийн Эрдэнэтийн хувьд бол нууцлаг үйл явдал маш их байгаа. Түүнийг хүртэл ашигласан байна шүү дээ. За энэ улаан од сонин дээр хамгийн нууц зүйл нь юу байна гэхээр нууц товчонд Чингис хааны 13 дугаар 1206 онд Чингис хаанаар өргөмжлөлтсөн үеэс эхлээд Өгөөдөө хаан, Хубилай хааны одоо түүхэн цадиг хамгийн сүүлд Манжин сүлжээ эзэн хаан энэтхийн хаадын түүхийг одоо бүгдийг үзүүлж харуулсан байна шүү дээ. Бичсэн одоо тийм өгүүлэг бодит явдлаас сэтгүүлсэн арман зохиолууд бол маш их байгаа. Тэгээ үүнийг одоо нууцлах зорилготой бас тийм үйл ажиллагаа хийгдчихсэн байгаа. Тэгээд захиагийн элбэг дөржийн өөрийнх нь жинхэнэ бие объект нүүр царийн Батуулд нэртэй зөв цэрэгэл байгаа шүү дээ. За ийм байгаа шүү. Ер нь бол тэгээд Батуулд хэлэхэд бол Марш төвийн Эрдэнэтийн хувьд бол өөрт нь ивент итгэсэн олон цот үйл явдал байгаа шүү дээ. Өчнөө олон сая доллар өгсөн. За ямарсан $450 мянган өгөөд Америк нэгдсэн улсаас чөлөөлсөн баг шүү дээ өөрийг. Америк нэгдсэн улсын Нью-Йорк хотод харуудад хүчиндүүлээд зодуулаад дээрэмдүүлсэн гээд тэгээд тэр нь одоо сүлдө худлаа ус таарсан шүү дээ. Тэгээд $450 мянган Америк нэгдсэн улсын суугаа Монголын эцэс сайдын консулаар дамжуулж өгсөн байгаа шүү дээ. Сүүлд нь өөрөө очиж уулзсан. За тийм учир байгаа шүү. За тэгээд та хүн бидэд дуулахад яг одоо юм байдлаар Дорнод аймгийн төв дээр бас иймэрхүү
хэмжээний бослого үүсэж байгаа юм байна. Энэ юу гэхээр Дорнод аймгийн эрдэнэлэг сургуулийн байрны гадна талд одоо бүх Монгол Ардын хосголт намаас бусад бүх намынхан цугларч одоо майхан бариад сурц зарчихсан эрдэнэлэг сургуулийн байраас хэнийг ч харахгүй, хэнийг ч оруулахгүй байгаа гэсэн ийм байдалтай шинэ мэдээ ирсэн байна. Тэрээс гадна Монгол Ардын Монголын үндэсний